За. За ингээд өнөөдөр яг энэ чуулганы танхимд болж байгаа энэ яриаг сонсож байгаа, энд чих тавин хүлээж байгаа нийт одоо ард иргэдтэй, гадаа чигсэж байгаа, сая тарж байгаа залуучуудаа, улсын хурлын дарга, ерөнхий сайдын танхимд байгаа гишүүдтэй орой мэнд хүргэе. Тэгээд нөгөө ам нээвэл уу шиг нэ гэдэг шиг өнөөдөр бол маш сайхан бүгдээрээ илэн далангүй сайхан ярилцж байна. Энэ бол одоо энэ 126 гишүүнтэй парламентын хамгийн гол юм гэж бодож байна. Бүгдээрээ хэлэх үгээ хэлээд, ярих одоо саналаа хэлцээж. Тэгээ бас үнэхээр шудраг хэлж байгаа бас ардын намын гишүүдтэй баярлалаа. Хийснийг нь хийснээр нь, хийгээгүйг нь хийгээгүйгээр нь ярьж байна. Оюун эрдэнэ ерөнхий сайдын асуудал мэтэр боловч энэ засаг тэр чигээрээ орж ирчээд байгаа. Засгийн хийсэн ажил, энэ юу явсан бэ гэдэг ажлууд, сайдууд юу хийсэн бэ гэдэг ажлууд орж ирж байгаа. Тийм болохоор энэ дээр бол маш өргөн хүрээний яриа явж байгаа. Тэгэд Монгол Ардын намын баг хурал дээр ардчилсан нам шиг муу нам байхгүй болоод, ардчилсан нам ажиллаж чадахгүй байгаа учраас энэ засагаас одоо ерөнхий сайдын асуудал үүссэн гэж бодож байгаа. Угаасаа тийм яриач байсан. Тэгээд тэгсэн чинь өнөөдрийн энэ танхимд орж ирээ сонссон чинь ардчилсан намын сайд нар шиг сайн ажилласан сайд байхгүй юм байна гэж ойлголоо. Тэгэхээр баг хурал нь худлаа яриад байгаа юм болов уу, эсвэл их хурал нь худлаа яриад байгаа юм болов? Аль нэг нь л одоо худлаа ярьсан байж таарна. За, тэгээд дээр нь бол ерөнхий сайдын хувьд бол одоо хоёр асуулт байна. Та яг хариулаад өгөөрэй. Засаг муу байгаагүй гэж түрүүнээс хойш шиллээ. Ярих болгондоо. За, аль аль нам нь бол сайн байсан. Ардчилсан намын сайд нар маань сайн ажилласан. Тэрийг бид нар бол бас бүгдээрээ мэдж байгаа. Энэ засаг сайн ажилласны хүчинд ганц мод гашуун сухайт одоо түрүүн бүгдээрээ хэлсэн. Маш олон төслүүд хөдөлж эхэлсэн. Одоо маш олон хуулиуд баригдсан. Өргөн баригдсан. Тэгэхэд тэр сошиалор яваад байгаа нэг бичлэг байсан л да. Баг хурал дээр таны хэлж байгаа ардчилсан намгүйгээр цаашаа явъя. Ардчилсан намыг гасъя гэдэг. Тэр таны хэлсэн үг мөн үү? А эсвэл энэ бас нэг тийм эвлүүлэг явчих. Энэ дээр та нэг хэлээд өгөөрэй. За, хоёрдугаарт нь одоо үнэхээр амаргүй байгааг бол ойлгож байна. 5 жилийн өмнө яг ийм байдалтай байсан. Тэмцээл байсан. Тэмцэл бол шат шатанда ахиж байгаа гэдгийг бол бас ойлгож байгаа. А гэхдээ өнөөдөр яг эзэн биетэй нэг ярмаар байна. Тэгэхгүй бид нар ингээд яг нэг нэг тийм хийсвэр юмнаас л ягаад нэг хадны мангал байгаад иддэг. Гэт яг тэр нь юу юм бэ? Ерөөсөө яг энэ би бол одоо өнөөдөр ингээд гişүүдийн асуусан асуулт, таны хариулсан хариулт, энэ дундаас сонсоод үзэхлээр ухаан удгийг ярьснараа, MCS-ийг ярьснараа энэ асуудал хөндөгдөөд гараад ирлээ гэж ойлгоод байна. Тэгэхээр миний ойлголт зөв үү? Эсвэл энэ буруу юу? Энэ дээр яг та нэг товч бөгөөд яг тодорхой хариулаад өгөөч. А нийт энэ засаг ажилласан хугацаанд бол би л муу түн тавихгүй. Ардчилсан намын гишүүд одоо тэр сайд болсон хүмүүсээ бол сайн шахсан. Сайд нар ч сайн ажилласан. За, ялгаа авахгүй Монгол Ардын намаас бол би инх хамгаалсан сайдыг бас хэлмээр байна. Гэр бүл, хөдөлмөр, нийгэм хамгааллын яам бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талд бол бас маш их ажилласан. Тэгэхээр энэ саяны миний хоёр асуултанд л яг тодорхой та нэг хариулаад өгөөрэй. Бид нар одоо тэр хадны мангаанаас биш 126 юутай тэмцэх вэ гэдгээ бас ойлгож. За, эхний асуулт. Энержитэй холбоотой эрх ашиг зөрчигдсөн үнэн. Тэгэхээр энэ ухаан удагтай холбоотой энэ асуудлыг улсын их хурал дээр ажлын хэсэг байгуулагдсан байгаа юм лээ. Та бүхэн тэгээд дүгнэлтийг нь үзээд том эрх ашиг хараад шийдэл гаргах нь зүйтэй. Тодорхой асуусан учраас тодорхой хариулж. Гашуун сухад ганц мод дээр MCS-ийг гаргацсан үнэн. Энэ асуудал таван толгойг хэн эзэмшгүй гэдгээсээ л болж маргаан болсон болохоос биш. Бүгд найрамдагтар тусын талаас нэг тийм маргаан үүсгэсэн юм байхгүй. Энүүгээрээ би түрүү цэнгэн гишүүний асуултанд бас гүйцэд хариулахад энүүгээрээ би хувийн хвшлийг дэмждэггүй, чөлөө зах зээлийг ойлгодгүй огт биш шүү. Зөвхөн Монгол улсад байгаа энэ одоо том стратегийн гэж хэлэгдэж байгаа энэ ордууд эзэмшил болон ашиглалтын лиценз зөв шилжсэн үү, буруу шилжсэн үү гэдэг асуудал байна. Энийг та бүхэн тэгээд Цаас болгоод цаг хугацааны дараалтайг нь хараад уншчихад тэгэл аяндаа ойлгохтон дөө. Тийм учраас энийг та судлаасаа гэж одоо би хүсэж байна. За, Арчсан намын сайд нарыг одоо сайн муу ажилласан гэдэг асуудал бол одоо манай баг хурал дээр бол огт яриадаагүй. Гол нь нэг талаараа одоо ингээд засагт хамтарчаад байгаа мөртлөө нөгөө талаараа одоо улс төр хийгээд ингээд энэ нь одоо их тийм төвөгтэй байна. За, та бүлэг дээр орж ирээд одоо байнга л одоо Арчсан намыг магтдаг. За, гэтэл бас ингээд асуудлууд болоод их юм. Тэгээ энийг одоо та яа тайлбарлах юм бэ л гэдэг ийм асуудлыг л одоо надаас одоо ч хүчлээ дандаа л яригддаг байсан асуудал. А миний хувьд бол хэдүүлээ төслөөл одоо бодёо, бусдыг нь одоо ингээ хойш нь тавьж байгаа хэдүүлээ. Тэн чинь бүрийн эрхийн хугацаа талдаач ороогүй байна. Энэ хүртэл төслүүдээ ингээд хийчих зүйтэй юм аа л гэдэг ийм агуулгаар ингээд л яваад байдаг байсан. Тэгээ яг би нүг тал талдаа сургамж байх ёстой гэдэг нь зүгээр дараа дараагийн удаа хамтрах асуудал яригдаж л таарна. Тэгэхээр бид нар одоо байгаа энэ бас алдаануудаа аль аль талдаа л одоо нөгөө нэг гаргахгүй байх илүү том агуулгаар харах нь зүйтэй л гэдэг өнцгөөс санамсаргүй бодоод хийцэн улс төр өөрөө явж байгаад ямар үр дүнд хүрдэг вэ гэдгийг бас нэг сургамж нь болоосай л гэж би бодож байгаа. Илүү юмыг ингээд зөв өнцгөөс тайлбарлах гэж байгаа тэр нь өөрөө юу вэ гэхээр том өрөг өртсөн одоо улс төрчдийн өгөөш болдог. Манай залуучууд тэр бүрийг бас туршлахгүй. Цаана яг ямар одоо ийм том өрөлтүүд явж байгаа энэ нь яг ямар ямар үр дагавартай вэ гэдгийг бас нарийн тооцохгүй байх юм асуудлууд болчдөг. А тэгэл яг үгээр хооронд нь мөргөлдүүлээл энэ тэгсэн тэр нь тэгсэн энэ тэгсэн гэж жаал дундаас нь юу болдгоо вэ гэхээр дундаас нь ийм том хэмжээний л асуудал үүсдэг. Ийм зүйл бас байна. А тэгээд за тэр бичлэгтэй холбоотой асуудал. За тэрэн дээр би бас их харамсаж байгаа. Ер нь яг зүгээр нээлттэй ингээд ярьж байгаа одоо зүйл бид нар 10 цаг хуралцсан зөндөө л юм ярьсан. За хамтарсан засгийн газрын давуу талыг би зөндөө ярьсан. За сул тал дээр ийм гомдол тэмцэл янз бүрийн юм үүсэж байгаа юм байна гэдгийг ч ярьсан. Яг тэрний тийм хэсгийг нь аваад тавьсан. Энэ бол одоо нэг тийм зохисгүй үйлдэл ер нь бол Арчсан намын хурал дээр би бас ороод бас нэг бичлэг тавигдсан. Тэр бас их тийм дэмийл зүйл ер нь бол. Тэгээ нэг ийм жижиг сажиг хоёрын улс хоёрын хооронд одоо улс төрийг бол манай ийм зүйлүүдийг бол тэгээд хэдүүлээ юу яадаг л болчих хэрэгтэй дээ. Нэг тийм ойшоодгүй бөгөөд тийм асуудал гарвал их тийм бие биендээ хатуу шаардлага тавьдаг л болчих зүйтэй. А тэгвэл яг үгээр үнэн улс төр үнэн байгаа байдал өөрөө илүү хүчтэй болно. Тэгэхгүй тэгэл нэг юм гаргаал тэрэнд нь бүгд итгээл ингээл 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 явчихвал тийм санаатай л үйлдэлүүд бас байдгаа гэдгийг бас хэдүүлээ дор дорноо харах нь зүйтэй. Ер нь төрийн ажил цаасан дээрээс л дүгнэгдэх учиртай. Ярианаас биш. А тийм учраас өнөөдөр би бас ингээд нөгөө ихтгэл үзүүлэх асуудлыг ингэж олон талаас нь ярьж байгаа нь бол энэ бүх зүйл Португалд үлдэнэ. Энэ бүх зүйл Португалд үлдэнэ. 1990 он 91 оныг ойлгохын тулд үндсэн хуулийн тэр нөгөө өөрчлөлт за үндсэн хуультай холбоотой Португалыг уншиж ижил багцаа авна. Тэр үед яригдчихсанаас их олон хүмүүс өөрчлөгдсөн байдаг.